За манайхан юу байна тэгэхээр сайхан бид нар өмнөх видеогоор OHM-ийг пуужинд харсан сонгосон байгаа даа. Тэгээд OHM-ийг ерөөхдөө хаана худалдаж авах вэ? Хэрхэн фарм хийх вэ гэж гайхаж байгаа усуд байж магадгүй. Тэгэх юм бол энэ видеог та нартай зориулж байна. За тэгэхээр юу хийх вэ гэхээр хамгийн их нь бид нэр MetaMask-а нээгээд MetaMask-ыг нээхийг бол бид нар маш олоодаа зааж ирсэн байгаа даа. Тэгээд MetaMask-а нээгээд MetaMask Wallet-ын дотор юутай болох хэвээр гэхээр Phantom гэдэг зоостой болох хэвээр. Тэгэхээр Phantom-ийн FTM гэдэг зоосыг Америкт амьдардаг усуд Binance US-с авч болно. Монгол дэх усуд бол ерөнхийдөө Global Binance-с авчч болно, KuCoin-оос авч болно, Gate.io-гоос авч болно. Эсвэл аль хэдийн Phantom-тай хүн байх юм бол шууд байгаа Phantom-аар ерөнхийдөө арилжаа хийгээд явах боломжтой байгаа. За тэгэхээр Spirit Swap Zig Finance гэдэг ерөнхийдөө вебсайт руу орох юм бол яг анх бол яг ингэж харагдаж байгаа. Тэгээд эндээс хэдүүлээ ерөнхийдөө юу хийх вэ гэхээр exchange хэсгээр оръё. За хэдүүлээ wallet-о холбоо. За wallet-о холбоо. Миний хувьд юутай байгаа? 3 ширхэг Phantom-тэй байгаа. Pool руу мөнгө хийх гэж байгаа учраас ерөнхийдөө тэнцүү хэмжээг ирэх нь хэдүүлээ. Нэг хин ширхэг Phantom-аар шууд юу аваад GOHM хийд авж байгаа. Тэрийг ерөнхийдөө нийлүүлээ тийм. Тэгээ ямар ч тохиолдолд дээр transaction fee-га бид нэр Phantom-аар төлж байгаа учраас wallet-ын дотор заавал Phantom үлдээх хэрэгтэй. Бүх мөнгөө шахуу заавал хийгээд авах шаардлага байхгүй одоо. За нэг Phantom-аа хэдүүлээ GOHM болгоё. За одоо хэдүүл яах гэж байгаа гэхээр pool руу мөнгө хийх гэж байгаа. OHM MetaMask руу нэмэд. За тэгэнгүүтээ 010003 OHM авсан байгаа. Тэрийг баланс дээрээ дарна. Тэрийг хэдүүл яах вэ гэхээр юу нийлээд хийнэ. Хэлбэр үү. Занхуудгаа GOHM хийх гэж байгаа ч хэдүүлээ approve гэдэг функцийг дуудана. За энэ гүйлгээ баталгаасны дараа хэдүүлээ ерөнхийдөө supply гэж дараад хэлбэрийг оним. За supply товчлуурыг дараа. За амжилттай хэлбэрийг нэмсэн. Тэгэхээр хэлбэрийн нэмсний дараа хамгийн сүүлийн алхам байна юу аах вэ гэхээр хэдүүлээ фарминг хийсгээсээ GOHM-тэй фарм олно. За энэ тарагдаж байна. Дахиад approve функцийг дуудана. За энийг үлээх байна. За одоо approval болцсон. Тэгэхээр одоо хэдүүлээ deposit хийнэ. Balance дээр max гэж дараад бүгдээр ингэ нэр хийх хийнэ. Аа энэ юу вэ? Transaction fee нэг айгу өндөр болчиход байгаа юм шүү дээ. Deposit гээд зя стейкинг хийж байна. Тэгэхээр энэ гүйлгээ явуучих юм бол ерөнхийдөө хамгийн сүүлийн үйлдэл маань энэ гэсэн үг. За амжилт болчлоо. Тэгэхээр дараад нь орж ирээд ерөнхийдөө space swap бас харъя гэдэг юм бол farm руу орж гаад staked only гэдэг энэ хэсэгтэр дарчих юм бол зөвхөн өөрийн чинь орсон байгаа staked чинь харагдана. Тэгээд хэдэн доллар байгаа. Дээрэс нь хэдэн долларын урамшуул авч болох хэсгээ энэ harvest гэдгийг хэсгээс гараад тэгээ harvest-а дараад ерөнхийдөө урамшуул авах боломжтой байгаа. Тэгэхээр энэ хүү бичлэгийг үзсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд дараагийн дугаараар оролцъё.